Таны нэг ийм үг байдаг. Залуучуудад өнөөдөр мөрөөдөл байхгүй байгаа. Энэ мөрөөдөлд өнөөдөр хамгийн том саа дотгор учруулж байгаа нэгж нь бол өөрөө төр байгаа. Энэ нэг одоо тендер дагадаг компаниудыг одоо болиулах хэрэгтэй. Насаараа тендер хийлээ. Явах нохойд баахан нохой үнэхээр саад болж байна. Хэвээ хөгжиж байгаа юм үнэхээр алга. Яг үнэндээ одоо юу гэдэг юм, тэр чинь зүгээр л хүний бухимдлын л үг байхгүй. Яг үнэндээ. Тэрнээс биш одоо хит болчихно гэж бол бодохгүй шүү дээ. Viral явчихъя гэж хүн ер нь бодож үг хэлээ цэгэнж айхтар хэлдэггүй л баг. Би бол тэр яг бодиттой өнөөдөр ч гэсэн одоо хэдэн 10 дахин ч хэлмээр л байна. Үнэхээр хөгжихгүй шүү дээ. Болохгүй байна. А болоод байвал ард иргэд итгэлээ алдахгүй. Болоод байвал тодорхой хэмжээнд үнэхээр төр засагтай юм байна. Үнэхээр улс эх орон маань хөгжиж гин гэдэг юм байна шүү дээ. Та тэр үед пизда гэж бодож хэлсэн компаниудаа. Яг тэд нар чинь бол.